Maxa брендээр дижитал шилжилт хийсэн хурлын өрөөг та бүхэнд танилцуулъя. Энэ бол хурлын өрөө захиалгын систем. За үүнийг энэ төхөөрөмжийн тусламжтайгаар байгууллагын бүх ажилчид календарчлан харах боломжтой. Энэхүү хурлын өрөөг бид хабри шилээр шийдсэн байгаа. За тэгэхээр та энэ өрөөнд танхим, цахим хоосолсон бүх төрлийн одоо хурлыг хүснээр одоо хийх боломжтой. За хурлын өрөөний хамгийн чухал хэсэг болох мэдээж ухаалаг дэлгэц. Ухаалаг дэлгэцийг бид Maxa брендийн X-Board Vidlo series-ийн одоо 98 инчийн дэлгэцээр тонголж өгсөн байгаа. За энэ дэлгэцийн хувьд болохоор яг 25 оны одоо корпорат зах зээл зориулсан цоо шинэ загвар байгаа. Гол одоо хайлайт үзүүлэлтүүд нь гэхэл өөр дөрөө гурвалсан камертай. За AI технологи шинэ технологитой, дээрэс нь микрофоны хувьд тэгэхээр маш хүчрхэг болсон байгаа. За тэгээд зурж бичих технологиуд, за өөр дөр нь хүчрхэг Windows үйлдвэрлэлийн систем, за дугааралт өнгөний нэвтрлийн хувьд маш ажилласан байна. Дараагийн бүтээгдэхүүн бол Maxa брендийн ухаалаг энэ дэр байгаа. За эндрийн хувьд болохоор өөрийнхөө дэлгэцүүдтэй утасгүй холбоолтоор шууд холбогддог. За дээрэс нь 21.5 инчийн тооч ухаалаг дэлгэцтэй, Windows үйлдвэрлэлийн системтэй. За мэдээж хурлын өрөөнийхөө аудио системтэй холбож өгснөөр та презентаци хийж байхдаа Чек чек 1 2 1 2 эндрийн ухаалаг бүрэн ухаалаг смарт ашиглах боломжтой байгаа. Дараагийн бүтээгдэхүүн бол гүйцэтгэх микрофон байгаа. За энэ микрофоны тусламжтайгаар бид нар танхим цахим хосолсон хурлаа явуулахдаа бас танхимд байгаа хүмүүстэй дуугаа чанга хүргэх. За дээрэс нь энэ микрофоны харж байгаачлан та бүхэнд одоо утасны утасгүй байгаа. Тэгэхээр утасгүй шийдээр та бүхэн хуралдаа орох. Магадгүй энэ ширээн дээр бас зарим хурлуудын үед энэ микрофон ашиглахгүй хураах боломжтой байгаа. За дээрэс нь бас микрофоны хувьд болохоор өөр дээр санал хураалтын системүүд байгаа. За санал хураалтын системтэйгээр энэ хуралд оролцож байгаа хүмүүс тухайн асуудлыг хурдан шийдэх, үр дүнгээ гаргах гэдэг олон байгууллагууд бас явж байгаа. За дараагийн бүтээгдэхүүн бол nameplate гэдэг энэ төхөөрөмж байгаа. За энэ төхөөрөмжийн тусламжтайгаар яг энэ хуралд хэн оролцох юм, хаан суух юм гэдэг одоо тэр таагуудыг хийж өгч тэмдэглэж, за тухайн одоо ивентийн зураг постерыг оруулах, энэ дээр нь тухайн зочны нэрсүүдийг байрлуулах, ингэснээрээ тухайн томоохон хурлууд алдаа гарахгүйгээр одоо зочин нь яг суух ёстой зөв газараа сууж хуралдаа оролцох гэх мэт зохион байгуулалт нэлээ одоо дэвшилт зүйл байна. 1 2 1 2 1 2 чек чек. За дээрэс нь энэ микрофонууд дээр одоо оролцогч маань асаагаад ярихад энэ өрөөнд байрлсан байгаа камерууд тухайн оролцогч дээр одоо шууд track хийж дэлгэсэн дамжуулдаг байгаа. За хурлын өрөөний дараагийн чухал бүтээгдэхүүн бол тухайн хурал арга хэмжээг одоо бүрэн хурааж бичих. За capture system гэдэг технологи байгаа. За энэ технологийн энэ гол одоо хяналтын дэлгэцийг бүгдээ харцгаая. За энэ дэлгэцээр явж байгаа үндсэн слайд. За дээрэс нь оролцогчдыг панорама дээр харах. За мөн оролцогчдыг бас ойртож татах гэх мэтчилэн ингээд 4-өөс 6 төрлийн дүрсүүдийг одоо давхар одоо яриатай цэвэр бичиж хураах, контент болон хадгалах. За дээрэс нь live stream болон шууд дамжуулах боломжтой гэдгээрээ бас онцлог байна. Та бүхэнд Maxa брендийн дижитал шилжилт хийсэн хурлын өрөөг тавчхан танилцууллаа. Шинэ технологи, төгс хурал Maxa.